Соснигмийн үед Баянхонгор аймгийн Галууд суманд Наримгар хамартай Нармяан Ширв гэгч амьдарч байж. Сүүлдээ энэ нэр Кинжал Ширв болжээ. Түүний эцэг ардын хувьсгалын анхны партизануудын нэг бөгөөд 1930-ад оны үед маршал Чой басан түүнд сэлэн бэлгэлсэн юм санч. Тэгээд өөд болохоос өмнө төрсөн ганц хүн Нармяан Ширвтэй үеийн үед хадгалж яваарай гэж энэхүү сэлмээ үлдээжээ. Гэвч Ширв хар багасаа буруу замаар бодоод хийсэн нэгэн тул сэлмийг нь тайрч танаад кинжал хутга болгосон байна. Тэгээд байнга кинжалтай явдаг байж. Тэрбээр кинжал шидэхдээ үнэхээр мэрэгэн байсан бөгөөд банзан хашаан дээр шохойгоор хүний толгой зураад 20 алхмын цаанаас кинжалаа шидэхэд яг духанд нь зоодог байж. Кинжалаа маш хүчтэй шиддэг байсан тул зарим үед 5-ын банз нэвт шаадаг байж. Гэтэл төд удалгүй тус суманд нэгэн жигтэй хэрэг гарах болов. Айлуудын үхэр мал гів гэнэт үхээд байж. Оншийг нь тогтооход сэрвэндээ ямар нэгэн эртээ зүйл зоолгосон байх. Сүүлдээ үүний учир тайлагдаж Кинжал Ширв хутгаар хүн айлгах тадлага мал дээр туршиж байсан нь нотлогджээ. Яах гэж мал руу кинжал зоосон юм бэ? Ингээх шүүгчийн асуултанд тэрбээр гарын хүч харааныхаа цэцгийг шалгах гэж мал руу кинжал зоосон гэжээ. Инглигээд чамд ямар ашигтай юм бэ? Гэхэд над шиг ядуу хүн энэ нийгэмд амьдрах бололцоо алга ан хийж амьдрахаар сэтгэл шулуутсан юм гэсэн байна. Одоо тэр кинжал чинь хаана байна? Гэхэд би түүнийг аль хэдийн устгасан нотлох баримтаа хуулийнханд өгнө гэж юу байх вэ? Гэж хариулжээ. Ардын элч кинон дээр дүлзэн алив тэр Сүхбаатарт хүргэх бичиг хаана байна? Гэхэд Дарбазар би түүнийг аль хэдийн устгасан чухал бичгийг дайсандаа алдах гэж юу? Гэх маягийн юм хэлдэг. Үүн шиг л юм болж. Гэвч Ширв тэр кинжалаа найдвартай газар нууж амжсан байна. Яг л Дарбазар мөнөөх чухал бичгээ ариунаад өгдөг шиг. Ингээд Ширв 6 жилийн ял аваад шоронд явжээ. Шоронд очиод нэг их нэрд гарсангүй. Харин 6 жилийн дараа шоронгоос суллагдаад Галууд сумынхны кинжалаар айлгадаг ганц хүн нь болжээ. Тэрбээр сумын клубт нийтийн бүжиг болж байхад кинжалаа барьж ороод хамгийн сайхан хүүхэн надтай бүжгэл гэхэд өөрийгөө сайханд тооцдог хүүхнүүд түүний зүг хуйларцгаадаг байж. Тухайн үед сандаг халимаг гид модонд орж байсан бөгөөд энэ нь Улаанбаатарт байгаа миний аав кинонд гардаг халаасны хулгайчин халимаг юм. Ер нь тэр үеийн хүмүүс үсээ ихэвчлэн урдуураа уртургуулад арагшин самдаг байсан аж. Ширвч мөн адил ийм үстэй байжээ. Сүүлдээ Ширв нутаг усандаа улам чангач хинтж дийлдэшгүй атмаа болжээ. Манер шөнөөрэ гудамжинд явсан хүүхний банзлынхан завсраар кинжалаа шидэж хашааны банзтай нэвт хатгаад босоогоор нь хүчинтчгээд явчихдаг болсон байна. Түүнд хүчиндүүлсэн хүүхнүүд сэргийлэхтэр ирээд сартай шүн байсан нэг хүн өөдөөс гараад ирсэн. Тэр хүн хашаа руу буруу хараад зогс гэж тушаасан. Буруу хараад зогсдол хоёр хөлний завсраар нэг юм зоогдож юббөний хормой хашаатай хатагдсан. Тэгээд тэр хүн араас хүчиндээд хашаанд суусан хутгаа суг татаад явсан. Энэ хүний Кинжал Ширв гэж бодож байна гэсэн мэдүүлэг өгчээ. Ингээд цагдаа нар шөнө орой отолт хийж Кинжал Ширвийг яг үйлдэл дээр нь кинжал танд баривчлах нь тэр. Ширв ийм маягаар нийтдээ 5-6 хүүхэн хүчинсэн бөгөөд зарим нь түүнээс айгаад мэдүүлгээсээ буцсан гэдэг. Шүүх хурал дээр шүүгч нар Ширвээс чи заавал кинжал шиддэг нь ямар учиртай юм бэ? Гай таарч хөлийг нэвт сүлбчгүүл яана? Гэхэд манер би хизээ шалдаж шидэж байгаагүй. Уг нь кинжал зоосон зоогоогүй хүчинтчгэн л дээ. Нэг ёсондоо би дадлах хийж гарынхаа хүч харааныхаа цэцгийг шалгаж байсан юм гэж хариулжээ. Одоо тэр кинжал чинь хаана байна? Гэхэд би түүнийг аль хэдийн устгасан гэж нөгөө л хариултаа өчжээ. Ингээд тэр 7 жилийн ял аваад чанга тэглэмтэй шоронд очсон байна. Харин тэнд очиод кинжал зоох эрдмээ ялтнуудад ёстой нэг харуулах шиг болсон гэдэг. Энд тэндээс ирсэн атмаануудтай савл хийвэл кинжал зоож мөрий тавина. Тухайн үед дэлхий зоох гэдэг тоглоом гарч энэ тоглоомд дандаа Ширв ялдаг байж. Харин тэр мал руу хутга зоож явсангүй. Учир нь шоронгийн иргэн тойронд түүний туршилтанд ороод байх малч байсангүй. Харин гүйжава нохой руу хутга зоогоод нам хэвтүүлдэг байжээ. Мөн модон дээр суусан ямар ч шувуу руу кинжал шидэхэд заавал нэг шувуу унаж хоцордог байж. Кинжал Ширв 7 жилийн дараа шоронгоос суллагдаад мөн л Галууд суманд очсон бөгөөд нэг үе бодвол уваа томоочсон байна. Гэвч тэр нэг хүүхэнд хайртай болж түүний нөхрийг устгахаар шийджээ. Тэр хүн нь боохой мягмар гэгч бас л хүнд гар байж. Тэгээд Ширв нэг өдөр эхнэрийг нь худгаас ус аваад ирэх хооронд мягмарыг хөнөөж амжжээ. Учир нь мягмар таарн жорлонд хүн дээр бие засч байсан бөгөөд Ширв гаднаас нь кинжал шидтэл мягмар хэг гэж дуугараад жорлонд очсон байна. Ингээд Ширв humгээ зүгтсэн боловч төлөвгүй түүний кинжал талигачин цээжинд зоогдсон байснаас бөөн хэрэг манджээ. Маш хүчтэй шидсэн кинжал талигачин 11-12 дугаар хавиргыг хууг зогссон байна. Шүүхийн байцаалтанд Ширв мэдүүлэхдээ
Мягмар хэг гэж дуугараад жолонд бүл хийтлээ очсон. Кинжалаа авчихсан бол би хэрэгээс мултрах байлаа. Даанч би жолон руу орж зүрхлээгүй юм. Өмнөх хэрэгүүдэд би кинжалаа байнга нууж амждаг байсан. Энэ кинжал бол миний хамгийн дурсгалтай зүйл. Эцгийн маань сэлэн байсан юм. Эцэг маань та бүхний аз жаргалын төлөө ардын хувьсгал ялахад энэ сэлмээр гамингуудын толгойг тас завчиж байсан юм шүү. Өнөөдөр энэ сэлэм 1-р түүхийн дурсгал болж 2-р гэмт хэргийн эд мөрийн баримт болж архив төлтлээ. Одоо надад санаа зовох юм алга гэж Хэв нэг өчжээ. Ингээд түнд аймгийн шүүх цаазаар авах ял оноосон бөгөөд ах トゥ хамаатан садан байхгүй тул араас нь хөөцөлдөж давж заалдах хүнч байсангүй. Тэгээд нэг өдөр тэрбээр хот руу ачигдаад ор сурггүй болсон байна. Бодвол цаазаар авахулаа биз. Шоронд олон жил ял эдлээд суллагдсан хүмүүст ажил олддоггүй нэг зовлон бий. Гэхдээ ширүүн харцтай хүйтэн царайтай бие бялдар сайтай ялтан шоронгоос суллагдлаа гэхэд бас өөрийн гисэн ажил олоод хийчих нүксөв байдаг юм санаж. 1990-ад оны дунд үед ийм хүмүүсийг зарим компани өөр барагдуулах ажилд зүтгүүлдэг байлаа. Нэрээ ч өөрөө төлдөггүй зарим луйверчид хүйтэн царайтай эрүүгийн ихнээс ухаан алдтлаа айдаг бөгөөд өөрөө төлөхгүй бол шүүхтэн гэж хэлтэл тэг гэж суусан товаришууд хүйтэн царайтай нөхөр давхиж очоод өөрөө төлөхгүй бол алан шүү гэвэл би одоохон өгчхий гээл түргэн авах жишээтэй. Гэхдээ энэхүү арга сүулдэ явцгүй болж хувирсан бөгөөд хүйтэн царайтай зарим мэтгээд өртөө хүмүүсийг хэд дарамтлаад шоронгийн хаалгад татсан ч удаатай. Харин өнөө үед шоронгоос суллагдсан яахаас ч буцахгүй хүйтэн царайтай этгээдүүдийг ганцхан 8-ачид бие хамгаалагч маягаар хятад болон Орос руу дагуулж явдаг болсон байна. Учир нь манай зарим нэг задарсан танхайчууд Оросын мафтай сүлбэлдчихэд дийлдэхэ болоод байгаа бөгөөд тэдэнтэй хүйтэн царайтай шоронгийнхан л учраа ололцсон уу гэхээс биш жирийн нэг 8-ачин үг хэлээ ололцтол өдий аж. Хүйтэн царайтай шоронгийнхны нэг болох хөмсөг тулгаа гიშ 40 орчим насны духан дээр амар том сорвтээр Оросын холбооны улсад нэг хэсэгтэй л од болжээ. Тэрбээр баян хонгорын шазруун ирчүүдийн нэг юм санч. Гэхдээ тэр бусдыг дээрэмдэх гэж биш ганцхан 8-ачдын бие хамгаалагчаар явдаг байсан бөгөөд Сэлэнгийн вокзал бол түүний сааддаг ганцхан 8-ачдтай уулзаж учирдаг гол газар нь юм санч. Нэг үгээр хэлбэл Оросын холбооны улсаас ирж яваа 8-ачд түүгээр бие хамгаалуулаад Сэлэнгэд ирмэгц. Тэндээс Оросын холбооны улс руу явах гэж байгаа өөр 8-ачд түүнийг дагуулад явах жишээтэй. Тэгээд Оросын холбооны улсаар баахан манаргаж яваад Сэлэнгийн вокзал дээр ирэхэд түүнийг дагуулад Оросын холбооны улс руу явах гэсэн хүмүүс хүлээгээ зогсож байдаг байж. Хөмсөг тулгаа ийм байдлаар галт тэргэнд хоног төрүүлээд сурчихжээ. Хэрээр гэр хийж хицээр дэр хийн гэдэг шиг галт тэргээр гэр хийж ганцхан 8-ачтаар дэр хийж явсан энэ атман этгээд одоо ч хам хаана яваа тодорхойгүй. Гэхдээ тэр 8-ачтаас ажлын хөсгөж шаардаад байдаггүй бөгөөд түүнд ердөө идэж уух юм арх дарс хүүхэн шуухан байхад л хангалттай байж. Үүнийгээ тэр дээдийн дээд жаргал гэж тунхагладаг байсан бөгөөд нэрээ ч орон гэргүй хань ижилгүй мань хүнд энэ жаргал байхаас өөр аргагүй. Нэг ёсондоо тэр өчүүхэнч зардал гаргалгүй ямар ч ажил төрөл эрхлэлгүй ердөө хүйтэн царайгаа бусдад харуулаад л бор ходоодоо тижээж явсан хүн. Оросын холбооны улсад элэг нэгтний холгож амьдардаг дээрэмчид хөмсөг тулгааг харуутаа за энэ ч юу нэвгүй нөхөр байна гэд тойроод явчихдаг байжээ. Ийм эртээ бөгөөд нөлөөтэй хулгайчийг ганцхан 8-ачид дагуулж явах гэж зүтгэх нь аргагүй шүү дээ. Оросын холбооны улс руу 8-нд явдаг Батболт гихч залуу ярихдаа шоронгоос суллагдсан тулгаа гихч баян хонгорын нэг нөхөр хойно нэг хэсэг ёстой од болсон шүү. Би түүнийг нэг удаа Свердловск хүртэл дагуулад явж байлаа. Муусан дээрэмчид түүний хүйтэн царайг харуутаа шууд л зүгтааж байгаа юм чинь. Би хөмсөг тулгааг 4 хоног дагуулж явхад ердөө 100,000 төгрөг л зарцуулсан. Тэрэнд хоол авч өгөөд цүнхэнд нь хэдэн шил арх хийчихэд л болчихсон тэр. Орос Монголын галт тэрэг гэдэг бол энэ нөхрийн хувьд нөгөө эрт цагийн шилийн ирчүүдийн бүгдэг байсан хан хинтийн уул, Минжин хангай нуруу хөвсгөлийн тайгал гэсэн үг. Үүнийгээс тэр хөвсгөлийн тайг гэж ам бартам хэлдэг байлаа гэсэн юм. Мөн Эрдэнэбаатар гихч 8-ачин ярихдаа Монголын 8-ачид дэлхийд гарч ирэх цаг тун удахгүй болсон. Гэвч бидэнд жижиг гарын дээрэмчид их саад болж байна. Хятадаас орж ирсэн Монгол 8-ачид буудал бүрийн дараа хятадчиндээ багтахааргүй их мөнгө тоолцохоодог. Гайлынханд баригдахгүй гэж манайхан вагоныг бараг бүхэлдэн задлаад угсардаг юм бэлээ. Хогийн сав хувинтай нүрсэнд ч үнэтэй цайтай эд зүйлс нууж гаргана. Дээрэм тонуул хулгай заллан яасан ч их болсон юм бэ дээ. Урдын цагт капиталист нийгмийн ирээн бараан гэж иймэрхүү жигшүүрт явдлыг л дүрсэлдэг байлаа. Вагон гихч дугуйтай давчуу байшинд Монгол улсын хууль үйлчлэн гэвэл номонд хазгай. Зөвхөн хүчирхийлэл арга зайлал уйвар л үйлчилдэг. Харин хэдэн жилийн өмнө хөмсөг тулгаа гихч нөхөр гарч иж вагон гихч дугуйтай байшингаас хэдэн дээрэмчдийг шахаж гаргасан юм. Энэ хүн ганцхан 8-ачдад их тус болсон доо хэмээв.